Бүрэн бус мэдээлэл та бүхэн өнөөдрийн цагийн үр дээр хүлээ авч үзээрэй. Тэгэхээр өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар 30 гаруй асуудлыг хэлэлцсэн байна. Сургууль зэрлэгийн танхимын сургалтыг 2-р сарын 14-нөөс эхлээд 5-9 зарчмаар хичээллүүлж 2-р сарын 28-ны өдрөөс эхлээд 100% танхимаар хичээллүүлэх шийдвэр гаргалаа. За мөн байгалийн хин хоолойн техник эдийн засгийн үндэслэл батлагдсныг хүлээн зөвшөөрч 2023 болон за 2024 он хүртэл дараагийн шатны ажлын зургийг хийж боловсруулах цаг алдалгүй ажиллах үүрэг даалгаврыг холбогдох сайд нарт үүрэг болгосон байна. Цэцэрлэгийн хичээл сургалтын үйл ажиллагааг 2-р сарын 14-нөөс эхлүүлнэ. Цэцэрлэг 3-5 насны хүүхдүүдийг хамруулна. Нэг анги бүлэгт хичээлэх хүүхдийн тоо 20 дээр нэмэх нь 5-9 зохицуулалтаар анги дүүргэлтийг хийхээр болж байна. Харин ерөнхий боловсруулалтын сургуулийн хичээлийг 2-р сарын 14-нөөс 5-9-ийн зарчмаар эхлүүлнэ. Сургуулийн анги бүлгээс халдвар илэрч батлагдсан тохиолдолд тухайн анги бүлгийн хүүхдүүдийг танхимын бус сургалтанд 3-5 хоног шилжүүлэх юм байна. Харин 2-р сарын 28-наас 100% танхимаар хичээлэх байдлаар зохицуулалт хийхээр боллоо. Одоо хүүхдийн сурагчдын өвлийн амралтыг 7 хоногоор сунгаад 2 сарын 7-нд эхлэх хичээлийг 2 сарын 14-нд одоо танхимаар болон цахимаар одоо хичээлүүлэх юм шийдвэр гаргалаа. Гэхдээ энэ бол 2 сарын 14-нд эхлээд 2 сарын 28 хүртэл 2 7 хоног 1 7 хоног танхимаар 1 7 хоног цахимаар буюу 5-9-ийн зарчмаар одоо хичээлэх нийслэл хотод. За хөдөө орон нутагт бол өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэлээс шалтгаалаад хэрв одоо ногоон бүсэд байгаа сумууд байх юм бол одоо хичээл сургуулийн цэцэрлэгийг бол 100% танхимаар одоо ингээд зохион байгуулах энэ боломж байгаа гэж харж байгаа. Мэргэжлийн болон техникийн боловсрол сургалтын байгууллага ихтэй сургуулийн хичээлийг 2-р сарын 7-ноос зайн болон цахим хэлбэрээр эхлүүлэхээр болж байна. Харин 2-р сарын 28-наас танхимаар хичээллүүлж эхэлнэ. 1-р сарын 24-ний байдлаар коронавирус халдвар эсрэг вакцины 3-р тунд цэцэрлэгийн багш нарын 78%, ерөнхий боловсролын сургуулийн багш нарын 69%, мэргэжлийн болон техникийн боловсрол сургалтын байгууллагын багш нарын 68%, ихтэй сургуулийн багш нарын 58% тус тус хамрагдаад байна. Харин тэгвэл 12-15 насны хүүхдүүдийн 77%, 16-17 насны хүүхдүүдийн 85% нь вакциныхаа 2 тунд хамрагдсан байна. Хэрв хичээл сургуулийнхаа үйл ажиллагаа цэцэрлэгийнхаа үйл ажиллагааг яг одоо 2 сарын 14-нд нээнэ гэж бид нар хүсэж байгаа болвол цагаан сараа одоо өргөн дэлгэр тэмдэглэмээргүй байна. Яг гэр бүлийнхаа орчинд тэмдэглэж жаахан хөл хориогоо жаахан ийм хязгаартай байхгүй бол дахиад хичээл сургуулийн асуудал одоо давлгаа ихсэх юм бол одоо хичээл сургуулийн асуудал хойшлох ийм бодтой эрсдэл байгаа учраас одоо ард иргэдээсээ эцэг эхчүүдээсээ сургууль хөгжүүлэгчдээсээ одоо энэ цагаан сарыг гэр бүлийнхаа орчинд хөл хязгаарт хөл аль болохоор хөл одоо хязгаартай байхаар ингэж зохион байгуулаасай гэж одоо хүсэж байна. Засгийн газар байгалийн хин хоолойн техник эдийн засгийн үндэслэлийг батсны хүлээн зөвшөөрч 2023 болон 2024 он хүртэл дараагийн шатны ажлын зургийг хийж боловсруулах цаг алдалгүй ажиллах үүрэг даалгаврыг холбогдох сайд нарт өглөө. Техник эдийн засгийн үндэслэлийн дагуу 2024 он хүртэл